сайн байцгаана уу? Та бүхэнцгийн газрын мэдээ сонины сэтгүүлч Цэлмэг даава гаргийн онцлог нийтлийн томиг өргөж байна. Эдийн засгийн тулгуур салбаруудаас Монголыг дэлхийд таниулах бэлэн бүтээгдэхүүн туйлын ховор. Тэгвэл энэ орон зайг нөхөх шин салбар сүүлийн дээр чинь авч байгаа нь контент үйлдвэрлэл юм. Дэлхийн болоод Монгол хүмүүсийн шимтэн үзэж буй Peppa, Tora, Pororo оцсон шувуун тухай хүүхэлдэйн кинон орлогынхаа 60-80% дагалдан гарах бүтээгдэхүүн бусад лицензийн төлбөрөөс олдог. Харин Монголд хамгийн амжилттай явж байгаа контент нь Мама болоод Бомбардай хүүгийн аадалт явдалт цуврал комик анимашн бүтээлүүд юм. Хэдийгээр эдгээр бүтээл чанарын хувьд олон улстай өрсөлдөхүйц хэмжээнд боловч зардал ихтэй энэ салбарыг авч явах төрийн дэмжлэг, хувийн хвшлийнхний ихтгэлцэл усаагаар мэд хэрэгтэй байгаа контент үйлдвэрлэгчдэд онцллоо. Та бүхэн нийтлэн дэлгэрэнгүй даваа гаргийн дугаараас уншаарай.